За сабацанаа та хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ өнөөдөр хичээлэр бүгдээр графикийг ашиглан хэрхэн анимашн хийх вэ гэдэг цуврал 3 видео хичээл дээр өнөөдөр үзэхэд орноо. За тэгээ та хүн амжилт хүсье. За хичээл дээр анхааралтай оролцоорой. Яа бүгдээрээ энийгээ дуусгачихъя. За ерөнхийдөө видео маань нэг иймэрхүү байдалтай болоо. Дууссан байгаа. За нэг юм хөө. За тэгэхээр өнөөдөр хичээл дээр бүгдээрээ энэ одоо энэ үйлнээс бүгдээрээ цас оруулж үзэх байгаа. За тэгээд цасаа хэрхэн оруулах тухай бүгдээрээ үзье. За 100 томруулад хамгийн доод болондоо ойлцоод за тэгээ бүгд энийг үүлээ харчнаа гэсэн үг. Үүлээ харчна. За. За энэ график бүгд эдгчүүлчихнэ гэсэн үг. Байгалийн тухай видео гэсэн тексттэй. За энэ текстний хажууд гараад ирнэ. За тэгээ үүл байна, овуул байна тийм ээ. За бүгд нэмэлтээр за бэлтгэсэн цасан ширхгүүд байгаа гэсэн. За цас 1, цас 2 гэдэг. За эднэрийг оруулач. За import гэдээ оруулаад ирнэ. За ороод ирсэн. За ороод ирэхээр энэ дээр харагдахгүй байгаа бох. Тэгэхээр бүгдээр энийг буцаагаад feed тохиргоон дээр тавьчих. За тэгэнгүүт энд нэг хоёр юм харагдаж байгаа сте тий тэлгцэн дээр. За эдгээр маань бол цасан ширхгүүд маань гарч байгаа. За цас хоёрыг бүгдээрээ эхлээд доошлуулад scale хэмжээж хэсгээ. За position буюу байрлалын эсвэл зүүн тал руугаа за нэг 100. За 100 та болоход за энэхийн position харчин бүгдээрээ үүлнийхээ үүлнийх хэд байлаа? Арай. Айд. Үүлнийх 950 дээр байгаа маань. Тэгэхээр хэдүүлээ цасныхаа. За, саяны. Цасны тухай үед яг тийм харж байгаа. Цас 2-ыхоо болохоор 900 950 байсан. Тэгэхээр 960 маар авцаа өгчээ. За тэгвэл scale-ийн болохоор 5 хувьтай болгочихъя. За ерөөхдөө 5 хувьтай болгоё яваад байгаа юм байна тий. Үтсиа. За дахиад энэ цас нэгийг болохоор бас муу адилхан. Үүлээ хураачин, clip хураачин, цас нэгийнхээ position-ийн 100 болгоод за 100 ар тэмэт 110 болгоод ясын 170 болгочээ. Скелийн яах нь ээ 5 хувьтай болгочихно гэсэн. За ерөнхийдөө бол та ах нь юу хийх гээд байгааг ер нь бол гадарсан. За тэгэхээр бүгдээрээ дахиад 100 болгоод тэгээд нэг зах руугаа авчираад нэг бас доод зах руугаа авчираад за энд харагдчих шиг байна тий цас нэг маа. За тэгэхээр энийг жоохон дахиад жоохон 60 маар болгоч тийм үү. За тэгэнгүүт ой за 970
биш. Мянга болгочээ. За энэ харагдаж байна. За харагдаж байна те цасныг. За цас хоёр тийм харагдаж байна. За тэрийг болохоор 900 За. Уулын яг дээр. За цас шифэг. За тэгэхээр эхлээд бүх цаснууд энэ үүлэнд байна гэсэн үг тийм үүлэнд байна гэсэн үг. За тэгэхээр нэг 3 4 шифэг цасыг л ингээд давтаж оруулах маягаар хийнэ гэсэн үг тийм. За тэгэхээр эхлээд явж үзээ энэ хоёр цаса бэлдээ тавьчихъя. Цас нэгийг өвчин л 900 ихээр 960 дээр очихоор үүлэн дотор орчин гэсэн. За тийм. Цас 2 маань болохоор бас цас 1 За энийг бас 960 дээр очижээ. За үүлэн дотор орохоор харагдахгүй болчихно. За тэгэнгүүт одоо үүлнээс унж эхэлнэ гэсэн үг. За уул дөнгөж гарч ирлээ. Гарч ирэнгүүт цас орж эхэллээ гэсэн. За тэгэнгүүт эхлээ position дээр keyframe тавилаа. За энэ үртэл За энэ уул хүртэл 1000 1100 За За одоо бүгдээрээ харъя За тэр нэг жижигхэн юм Явчихчих Бүр энд ирсэн чи бүр амар. Яг нэг тус арайч биш юм аа. За уулан дээр ирэх юм бол 1000 л болчихжээ доо. Та биш үү? Мэн хоёр. Заат. Олон дээр ингээ. За тэр нэг юм явж байгаач. Явж чинь. За эн чин цас нэг нь байлаа. Одоо цас хоёрын бүгд дээр. Жохо өөр мөчд явна гэсэн. Тэгэхээр энэс жохо төрүүлээд ч юм уу. Явж эхлэв. Чуул сарвэст а энэ дээр энэ л өвчлөлтгүй за энийг болохоор position get нэлээ удаа явдаг цас гэж бодлоо за яг хоёр За энийг бас жоохон 100 гэдэг чинь ийшээгээ ойртож байгаа. За хараа тэ. Жоохон хүндлэн оруулъя л да. Тэгэхээр нэг энийг нэг найруулч юм уу? За нэг юм. Кэлэрт нэ. За юм дээр. Най.
За нэг иймэрхүү байдлаар хэвлэлээ. Үзэт хий да. А энд цас маань харагдаад байна. Энд орж иштэл. Тэгэхээр эндээс нүүж эхлэх хүртэл болоод бас сити байна гэсэн. Харагдахгүй байна гэсэн үг тийм. За тэгэхээр цасан дээр очиод апосити дээр нь чок. Цас хоёр дээр дахиад апосити дээр нь чок. Энд бол энд тэг байна гэсэн. Энэ за. За энэ бас тэг болгочихъе. За одоо бүгд дээр явуулаад үз. За одоо эднийг хуулаад тавьж болно. Duplicate. За тэгэнгүүтээ duplicate хийснэг эндээс дахиад гарч ирж штэ тий. За нэг цас нэгийн. За нэг цас нэгийн болохоор keyframe-уудын жоохон өөрчлөж. Жоохон хаш дурч юм тий. За тэгээ энийг жоохон удаан болгоё да. Жоохон удаан болгоод. За тэгэнгүүтээ жоохон энэ за оруулаад. Тийм байна. За энэ position-ыг арай өөрчлөсөн. За энийг нэг алтер оруулач. За яг за энэ дээр 70 болгочихье. Баяр хүрчээ. За иймэрхүү байдлаар цас нэгийг өөрчилчлөө. Дахиад нэг цас хоёрыг болохоор. Өөр хаалт нь болгочихъя. Тэгэнгүүтээ. Тэгэхээр нэг иймэрхүү байдлаар л ингээд хийнэ гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бол та бүхэн одоо гүн рүү томруулж хагаад харъя. За тэгэл энэ анимашн ээ анимашн дээр эффект хийгээд эффект руугаа ороод additional dislow гэдгийг оруулж ирээд
За ингээ өгч юм бол бүр хоёрын өрхөн болчихно гэсэн үг. За цас орж байгаа харагдаж байгаа тий. За тий одоо энийг хуулж аваа л энэ графикаа хуулж аваа л ганц нэг газар 2 3 газар тавьчихна. За энэ дээр за яг энэ мөрөндөө бид нар хууж тавихад бол эдгээр бүгдийг өнтер хагаад энэ дээр зөвхөн асаачих. Тэгээд дахиад энэ авир хоёрыг контрол V дарахаар контрол V дарахаар ажиллая. За бүгд нар видеогоо нэг бүтэн үзчихэ. За Чингис хааны морьчшоо гингүүтэн энд одоо вектор зураг гаргаж байгаа тий. Дараагийн хичээлээр хэдүүлээ тэр граф гэхий. Маань орчээ те. За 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 ерөнхийдөө ингээд өнөөдрийн хичээлийн түрүүд өндөрлж байна. За хэдүүлэгийн хийсэн энэ граф маань энэ дотор ороод бид дэлгэрэнгүй задрагаа тань танилцчих боломжтой юм байна. За тэгээд хуулаад тавьсан тохиолдолд яг энэ үсэг засварчсан бол энэ маань тусдаа дахиад өөр болоод үсчих бид нар бүгд зэрэг засагдахгүй гэсэн. За ямархуу байдлаар явдаг байгаа. За тэг өнөөдрийн хичээл таарах сонирхолтой байж чадсан гэж найдаж байна. Дараагийн хичээлээр уулзлаа түр баярлалаа анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.